Улс хэмжилзүүн асуудлаа 1993 оноос хойш хэмжлийн нэгдүүл байдлыг хангах тухай хуулиар 25 жил зохицуулж байна. Монгол улсын хууль эрх зүйн шинчиллийн бодлогыг дэмжих Засгийн газрын 2016-2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2-7-д стандартчил хэмжилзүүн талаарх хууль тогтоомжийг олон улсын нийтлэг зарчимд нийцүүлэн шинчилж үндэсний чанарын хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж заасныг хэрэгжүүлэх. Мөн дэлхийн худалдааны байгууллага болон хэмжилзүүн олон улсын байгууллагуудын өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх зорилгоор улсын хэрэгцээ шаардлага, хэмжилзүүн олон улсын хөгжлийн чиг хандлага, нийтлэг зарчмыг харгалзан батлагдсан үзэл баримтлалын дагуу хэмжилзүүн хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулад байна. Хуулиар, хуучин хуулиар хэмжлийн нэгдмэл байдлыг хангах түүнд хяналт тавих эрх зүйн үндсийг тогтоож байсан бол энэ хэмжилзүүн тухай хуулиар хэмжлийн нэгдмэл байдлыг хангахын сацуу эдийн засгийн нийгмийн хөгжилд хэмжилзүүн бодлогоор дэмжлэг үзүүлэх эрх зүйн үндсийг тогтоож хэмжилзүүн чиглэлээр хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалахад чиглэсэн харилцааг зохицуулна. Хуулийн төслийг боловсруулахдаа Монгол улсын хууль тогтоомжийн тухай хууль заасны дагуу хуулийн төсөл боловсруулах бодит хэрэгцээ шаардлага, хуулийн хэрэгжилт, үр нөлөө, зардлын тооцоо ба хуулийн төслийг олон нийтээр хилцүүлсэн судалгаа дүгнэлт үнэлгээ тайлангуудыг нэгтгэн гаргалаа. Хууль боловсруулах ажлын хэсэг олон улсын 60 гаруй хэмжилзүүн хууль тогтоомжийг судалж хэмжилзүүн олон улсын байгууллагаас гаргасан стандартуудыг хуулийн төсөл боловсруулах судалгаанд ашиглалаа. Ингээд Европын холбооны улсуудын хэмжилзүүн салбарын эрх зүйн орчинтой танилцаж гадаадын экспертүүдээс ирүүлсэн зөвлөмжийг тусгасан. Хуулийн төслийг одоо мөрдөж байгаа хэмжилзүүн нэгдмэл байдлыг хангах тухай хуулинд 2 бүлэг 5 зүйл 89 заалтыг нэмж 54 зүйл заалтад нэмэлт өөрчлөлт оруулж 29 зүйл заалтыг шинжлэн найруулж 42 зүйл заалтыг хүчингү болгохоор боловсрууллаа. Хэмжилзүүн тухай хууль батлагдсанаар нийгмийн эдийн засаг хууль эрх зүйн орчны хувьд дараах үр дүн гарна. Гүнд 1-р Монгол улсын хэмжилзүүн тогтолцоо олон улсын жишгтэй нийцнэ. 2. Хэмжлийн нэгжийн эталон нэг дамжуулалт хэмжилзүүн судалгаа шинжилгээний ажил олон улсын төвшөнд хүрэх болно. 3. Олон улсын жишгийн дагуу худалдаа үйлчилгээний тооцоонд ашиглахаас бусад хэмжих хэрэгслийн загварын туршилд баталгаажуулалтын ажлыг итгэмжлэгдсэн мэрэгжлийн байгууллага гүйцэтгэнэ. 4. Салбаруудын болон үйлдвэрлэл аж ахуйн нэгж байгууллагуудын дэргэд итгэмжлэгдсэн хэмжилзүүн лабораториуд бий болно. 5. Алба лабораториуд бий болсноор төрийн ажил үйлчилгээний одоогийн төвлөрөл ачаалал саарна. 6. Олон улсын гэрээ хэлэлцээр тусгасан импортын хэмжих хэрэгслийн загварын туршилд анхдагч баталгаажуулалтын үр дүнг шууд хүлээн зөвшөөрдөг болно. 7. Ингэснээр иргэд бизнес эрхлэгчид цаг хугацаа хэмнэж нэг хэмжүүрт ногдох зардал буурах эрх зүйн орчин бүрдэнэ. 8. Хэмжих хэрэгслийг үйлдвэрлэх, худалдах, суйрлуулах, засварлах, хэмжилзүйн ажил үйлчилгээг эрхлэх тусгай зөвшөөрөл олгодог одоогийн үйл ажиллагаа бүрэн халагдж хэмжилзүйн ажил үйлчилгээг сахим хэлбэрээр бүрдгүүлэх тогтолцоо бий болно. Ингэснээр төрийн үйлчилгээг ард иргэд аж ахуйн нэгжид шуурхай шууд хүрэх болно. Хэмжилзүүн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан аж ахуйн үйл ажиллагааны тухай тусгай зөвшөөрлийн тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуулийн зарим заалтыг хүчингү болсон тооцох тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын тосны бүтээгдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон хэмжлийн нэгдмэл байдлыг хангах тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслүүдийг боловсруулсан байгаа. Монгол улсын хууль тогтоомжийн тухай хуульд заасны дагуу хэмжилзүйн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд засгийн газрын хэрэглэх газар яамд холбогдох төрийн болон төрийн бус байгууллагуудаас санал авч тусган шинжилэн боловсруулж холбогдох зөвшөөрлийн дагуу Засгийн газрын 2018 оны 6-р сарын 13-ны өдрийн хуралдаанаар хэмжилзүүн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцэж улсын хурлд өргөн мэдүүлэхийг дэмжсэн болно. Хуулийн төслийг эдийн засгийн байнгын хороогоор 2018 оны 10-р сарын 9-нд хэлэлцүүлж байнгын орооноос улсын хурлын нэгдсэн чуулганд хэлэлцүүлэхийг дэмжсэн болно. Хуулийн төслийг хэлэлцэн дэмжиж өхийг баталж өхийг хүсэж байна. Баярлалаа.